Энэ бол би Сайхнаа. 7 гарагийн өглөө офис дээр ирчихсэн даргадаа ажил хийж байгаа мэт харагдахын тулд худлаа хөмсгөө зангидан суухаа минь энэ. Юу вэ, Сайхнаа? Йоо, өнөөдөр чи ямар сонин халуун өдөр вэ? Харин энэ бол манай ажлын мал Анар. Хүнтэй ч яриад байгаа юм шиг, өөртэйгөө ч яриад байгаа юм шиг сонин гарууд байдаг шүү дээ, тэ. Тэдний л нэг. Дубайд байхад л нэг иймэрхүү халж исэн санагдаад байх юм. Дубай ч гэхдээ сайхан. Юу? Юу? Юм хэлсэн үү? Үгүй. Аа, энэ Lexus 700 айгүй хатуу явдалтай машин юм аа. Зам дээр байгаа элсний ширхэг мэдрэгдээд нэг тухгүй. Оронд нь одоо юу ч авч унамаар юм бэ? Аа, толгой эргэчихлээ. Яаж яхад пентхаусанд амьдрахаар хамт дээшээ лифтээр гарах хүн байхгүй хэвээ аймар ганцаардах юм аа ёо. Ганцаардсаар галзуурчих үе дээ Анар минь. Ёо, дээрээс нь өндөрт амьдрахаар бас хэтэрхий цэвэр агаар амьсгалаад айгүй төвөгтэй юм аа. Бас хэтэрхий цэвэр агаар чи биед муу гэж хэлнэ шүү дээ. Аа? А? Наад юм хэлсэн үү? Үгүй. Чи юм хэлсэн үү? Үгүй. За. Йоо, энэ Instagram дагагчдын дахиад 15 мянган нэмэгдсэн байж штэ. Ингэсээр байгаа удахгүй 100 мянга боллоо л доо. 100 мянга хүрэхээр чи албан ёсоор Монгол улсын инфлюенсер болдог гэсэн шүү дээ. Йоо, инфлюенсер болмооргүй байх юм. Энэ одоо яагаад ингэж аймар өсөд байгаа юм болоо? Ганц зураг хийгээл маргааш нь сэргээд хөөрхөн шүү, царайлаг шүү, хайртай шүү гэж бөөн коммент ирсэн байх юм. Йоо, хөөрхөн төрөхтэй аюу төвөгтэй юм аа нээрээ. Йоо. Ой, өдрийн хоолоороо юу идэх вэ? Хүүе. Өдрийн хоолоороо юу идэх вэ гэж хүн чамаас асуугаад байна. Нэг оффист суудаг залуу минь. Аа, харин юу ч байсан яах вэ? Чи юу идэх чинь? Харин ээ. Найздаа жоохон мөнгө зээлээч. Болно л доо. Гол нь мөнгөөр яах гэж байгаа юм? Би лугван авч идэ. Аа? Ой. Яаж байгаа юм бэ? Чи битгий юм олон төрлийн химийн нэмэлт орцтой шинэ тэжээлгүй юм ид. Оронд нь талын Монгол брендийн борцтой шүлэг ид. Энэ хоол нь штэ Монгол орны үржил шимтэй хөрсөнд ургасан улаан буудай цэвэр үхрийн махан борцоор хийгдсэн хоол байхгүй юу? Ясны шөлтэй, хунчиртай, өндөгтэй гээд нийт 11 төрлийн байт юм. Сүүлд харин аягатай төрөл гарчихсан байна лээ. Энэ аягатай төрлийн хаан ч авч яваад юун дээр л бол юун дээр л тавиад буцалгаад идчихэж болдог. Зориултын савлгаатай. Хэрэглэхэд үнэн амар. Ердөө 10 минутанд болчихдог. Эрүүл амттай амар хоол гэж бод доо. Лааж байгаа сте. Лааж штэ. Сайхнаа. Чи ерөөсөө надтай гэрэлж. Хоёулаа тэгээд Lexus 700 оноо Дубайд байгаа миний пентхаусанд очиж амьдаръя. Тэгээ чи надад өдөр болгон талын Монголын аягатай хоолыг хийж өгч. Харин би чамайг 100 мянган дагагчтай Instagram дээр меншн хийж өгч за юу. Болж гинүү? Наад үлгэрээ өөртөө л ир. Би эхнэр хүүхэдтэй. Sorry. Оо нээрээ. Зээлсэн гоймонхоо мөнгийг өгөөрэй. Цалин муугаар өгнө л.